Хүндэт ард иргэдээ, элэгнэгт Монгол ахын дүүсээ, их Монгол улсын гал голомт манай сайхан оронд айчлан ирсэн бүгд найрамдах Солонгос улсын эрхэм хүндэт ерөнхийлөгч Ижимян болон хүндэт зочид гэгчдээ, эрхэм хүндэт наадамчдаа, эцэг тэнгэр ивэлээ хайрлаж, их дэлхийн шимээ хүртээж, хүч дэлхий өнгөө засаж, хүн ардын сэтгэл тэнийсэн дэлгэр зуны энэ сайхан өдөр Монгол түмний бие сэтгэлийн жавхааг нэмж, бэлэг ухааны эрийг хурцлж, золбоо хямрын сүлтийг бадраадаг үндэсний их баяр наадам ёслол төгөлдөр эхлэхэд бэлэн боллоо. Өндөр дээд язгуур хөнөө гүрнээс ихтэй Монгол наадам бол төрт ёс, түүх соёлын үнэт өв, Монгол түмний эв нэгдэл, эрх чөлөө, тусгаар тогтнол, Мандан бадрахын бэлэгдэл, Монгол үндэсний оюун санааны дархлаа болсон манай ард түмний их баяр цэнгэл Монгол төрийн сүр жавхланд ёслол үлээ. Дэлхийд тосгүй Монгол наадамдаа тэнгэрийн ингээр ухаанаа цэлбэж, талын ингээр сэтгэлээ баясган суугаа наадамчин олон түмэн эрхэм хүндэт зочдтой Тулгар төр байгуулагдсаны түүхт 2235, их Монгол улс байгуулагдсаны 820, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 115, ардын хувьсгалын 105, ардчилсан хувьсгалын 36 жилийн мэндийг өргөн дэвшүүлж байна. Өн эрдний түүхт эрдний нүүдэлчдийн төрт ёсны ариун гал голомт мөнх тэнгэрийн орон манай сайхан оронд зочлон ирж манай ард түмний баяр дээр баяр нэмсэн бүгд найрамдах Солонгос улсын эрхэм ерөнхийлөгч Ижэмян болон хүндэт зочид та бүхэнд Монголын ард түмний нэрийн өмнөөс баяр хүргэж манай төрт ёсны их баяр цэнгэл үндэсний их баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлж байна. Баяр хүргье. Манай улсын эрхэм хүндэт ард иргэдээ, түүх соёл төрт ёсны дайчлан уламжлалтай тэнгэр заяад монголчууд бидний өвөг дээдэс тэртээ 2000 жилийн өмнөөс Төв Азийн цээжинд төрт улсаа байгуулан тулгар төрөө мандуулж түүх соёл зав бүтээж даян дэлхийд суу алдраа бадраан дуусгасан багтам сайхан түүхтэй билээ. Хөнөө гүрний баатарлаг түүхийг их эзэн Чингис хаан залгамжлан их Монгол улсыг байгуулж өрн дорныг төвшөтгөн наран мандах зүгээс нарын шингэх хүртэлх өргөн уудам дутагт Монголын их амар амгалан дэлхийд дахнаа тогтоож хүн төрлөختийн хөгжилд үнэлж баршгүй хоёр нэмэр оруулсан түүхэн гавьяатай билээ. Өвөг дээдсийнхээ багтам түүх, баатарлаг гавьяа, түүх соёл, өв уламжлал, зан заншлыг хадгалан хамгаалж, түгээн дэлгэрүүлж, ирээдүйн хойч үед өвлүүлэн үлдээх зорилгоор Монгол улсын ерөнхийлөгч эзэн Чингис хааны иш хөргийг хүндэтгэн залгах, эрдний нийслэл хар хорон хотыг сэргээн байгуулах, Монгол үндэсний бахархал морин хуурыг эрхэмлэн дээдэлж түгээн дэлгэрүүлэх, Монголын түүхийн иж бүрэн 30 бод номыг шинээр бүтээх зорилгыг тус тус гаргасан бөгөөд их хааны музейг байгуулж Чингис хааны алдар нэрийг ертөнц дахнаа анхлан дуурсгасан хар зүрхний хөхөөлийг төрийн тахилгатай болгосон билээ. Мөн үеийн үед шүтэн дээдлэх эзэн Чингис хааны алтан шүтэн их цагаан туг төрийн хасуу танхыг урлан бүтээж Чингис хаан үндэсний музейд ёслол төгөлдөр хүндэтгэн залж Монгол түмнийхээ их шүтэн болголоо. Энэ агуу их шүтээнд манай Монголын ард түмэн бүх хүмүүс очиж хүндэтгэл үзүүлэх ёстой шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. Эзэн богино Чингис хааны мэлмийг хийсэн морин жил бол Монгол түмэн үеийн үед ивэл хишиг сүр хүч хямар хайрлж ирсэн билээ. Нэгэн жаранд ганц тохиох энэ гал моржилд эзэн Чингис хааны байгуулсан их Монгол улсын 820 жилийн тохиож байна. Эрдний түүхт эрэлхэг зоригт өвөг дээдсийнхээ Багтам гаяа Багхан улсыг зуун зуунаар өртөөлөн түүчэлсэн Монгол түмэнд мөнх тэнгэрийн хүчин дор эвийн хүч, сэтгэлийн хат, ухааны ураар даян дэлхийг төвшигтэн ингэчүүлсэн их Монгол улс байгуулагдсаны түүхт 820 жилийн тэгш дүүрэн ойн Багтам сайхан мэндийг өргөн дэвшүүлж байна. Эрхэм хүндэт морьтон монголчуудаа, монголчууд бидний өвөг дээдэс нүүдлийн соёл иргэншлийг цогцоон хөгжлүүлж, хүн төрлөختний түүхэнд сүр хүчээ мандуулан суу алдраа бадраахад Монгол адуу онцгой чухал үүрэг гүйцэтгсэн түүхтэй. Монголчууд биднийг Монголын түүхийг Монгол адуугүйгээр төсөөлхийн аргагүй. Монгол хүн, Монгол морь хоёр амь нэгтэй билээ. Тиймээс адууны өв соёл уламжлалыг хадгалан хамгаалах, хүн төрлөختний ахуй амьдралд гүйцэтгэж буй үүрэг ач холбогдлыг нь сурчлан таниулах зорилгоор Монгол улс дэлхийн адууны өдрийг санаачилсныг Нэгдсэн Үндэсний Байгууллагын Ерөнхий Ассамблей дэмжин баталснаар дэлхийн адууны өдрийг манай улсын их баяр наадмын энэхүү өдөр дэлхийн нийтээр тэмдэглэн өнгөрүүлдэг сайхан уламжлал тогтоод байгааг наадамчин олондоо сонирхолдуулж байгаадаа төрийн тэргүүн баяртай байна. Монголын төрийн сүл темрийн бэлэгдэл, Монгол түмний бахархал болсон Монгол адууны өв соёл дэлхий даяар түгэн дэлгэрэх болтугай. Миний Монголын ард иргэдээ, Монгол хэмээх нэгэн нэрийг ертөнцийн чихнээ дуурсгадаг дэлхий тосгүй Монгол наадам төрд ёсны их шүтэн 9 хөл цагаан туга мөнх тэнгэртэй мандуулж, уяхан замбуу твийн наранг урдын дугаар аамилааж, хөрс дэлхийг хуурын эгшгээрээ хөгжөөж, хүн ард уул усаа баясхан өнг төгөлдөр тог сохлон төгс инхүү эхэлж байна. Хүчит бөхчүүдийн дэвээ шаваа хүй мандлаа дүүргэж, армаг хурдам хөлгүүдийн төвөргөн талнутгаа донслогож, эрхийн мэрэгэн харваачдын эрчит сум хөх тэнгэртэй эскэрч, саруул ухаан өндөр заяат миний Монголын ард түмний хотол олноороо дэнч хотоотол дэлгэр сайхан наадаарай. Морин дэл дээр ассан Монгол хүний цог хиймэр галын дөшгөө өөдөө бадарч, Монгол түмний минь заяа буян өнх мөнхөд дэлгэрч байхын өлзийтэй сайхан ёроолыг өргөн дэвшүүлж байна. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол улс мандан бадрах болтугай. Уухэ! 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 Одоо явсан үү? Үндэсний их баяр наадмыг нээж Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх баяр хүргэж үг хэллээ. Монгол улсын ерөнхийлөгчийг баяр наадмыг зохион байгуулах хорооны дарга Ном Тойрбаяр төрийн ёслолын газрын дарга Одом Мөнхнаар дагалдан явлаа. Цэнхэр тэнгэрийн хээлэнд алтан нарыг аргамжиж, цэцэг мэлмэрсэн тал дээр асар майхан алаг луулж, зээч дүүрэн баяр холын сайхныг зөвнүүлэн цэнгэл баярын дээд Монгол наадам эхэллээ. Уур хуурын аялгау хул салхиар өрдөөлж, улсын лимэд их шиг хормосдын цээлээрээ цангинж, хурдан хөлөг морьд чих хайчтан сурталзан, хувь ерөөлөөр салгин Монгол наадам эхэллээ. Улам гүндэн тунгалагших өндөр тэнгэр цэдмээ. Уужуу холдон яралзах хадган зэрэгдээ цэнхэртэй. Уртын дууны шуранхай ахаар сансраар өртөөлж, уухай цэнгэлийн дээд Монгол наадам эхэллээ. Хувилгаан цагаан салхиар асрын цацаг шаширлуулж, хурмстын цагаан үүдээр уулсын тэргүүн идвүүлж, хурсан олон наадамчдын бэлэг дэмбэрлийг дэвэргэн хуур дуугаар цадгиж Монгол наадам эхэллээ. Өндөр церемондын ус цэцгэн хинзэлж, өртөө сэлүүн холдон дуу малан багшарч, өргөн олон түмний сэтгэл санаа тэнгэр өнийн заяат орны Монгол наадам минь эхэллээ. Бусуур соёлтой уяачад хөлгийн сүүл шуусан, урд мөрний хөөхтүүд гийн гоон дуу хатаасан, зодог бүсэлсэн бөхчүүд тэнгэр мөрдөн ханхайсан зол баярын дээд Монгол наадам эхэллээ. Наран асгарсан уудам дэлгэр нутагт минь наадамч олон чуулж наадмын дэн жалагдаад хол ойрын гийчид дэнжин цэцэг шиг хаалж хотлын цэнгэл